Улс Улсын хууль одоо нэг яралтайгаар орж иж байна. Тэгэхээр энэний шалтгаан нь юу юм бэ? Нэг асуулт байна. Хоёрт нь бид нар одоо ингэж энэ ерөнхий хууль маань одоо Улс Улсынхаа том зураглыг яг яаж гаргасан юм болоо? Улс Улсын маань өөрөө бас дотроо олон одоо хэсэгт хуваагддаг. Тэгээ Монгол Улсын Улс Улсын нэгдүгээр зорилго нь юу вэ? Аль одоо Улс Улсаа илүү хөгжүүлэх юм? За хил өрсөн айлч улцлыг хөгжүүлнэ гэд бид олон жил ярьж байгаа. За энэ дээр бол мэдээж хилийн одоо гадна талд байгаа одоо нутаг нэгт бурайдууд, өвөр монголчууд одоо Монголд орж ирж тусгаар Монгол улсын одоо сүлдэт багнад мөргөж за цаашлаад уул овоонд одоо мөрөх өвдөлцийнхаа одоо шүтэж ирсэн уул усанд мөрөх гэдэг ийм айлч улцлын бас нэг цогц хэлбэр байдаг. Тэг харамсалтай нь өнөөдөр хүртэл хөгжиж хөгжихгүйгээр ингээд яваад байгаа. Жишээлбэл одоо Арсант гээд хятадын одоо аялал жуулчлалын том зогсолбор байдаг. Түүний цаатал жилдээ 3 сая жуулч ирдэг гэж байгаа. Энэ дотор бас ирж байгаа жуулчдын тодорхой хувь нь одоо Монгол руу орж бас одоо тусгаар Монгол улсын хилээр гарч ингээх одоо бас хүсэл сонирхолтой байдаг юм байлаа. Тэгээ энийг зохицуулдаг гол зохицуултууд нь болохоор мэдээж орж гарах тэр визний асуудлууд байдаг. Жишээлбэл одоо тэн Арсант юм уу одоо Шилэнгол аймгийн одоо бичгт хатвчин боомт гэж байдаг. Түүний цаанд байгаа өр Монголын одоо жуулчд маань орж ирэхин тулд хөх хот юм уу Ирээн рүү орчиж одоо виз мэдүүлдэг. За энэ виз мэдүүлэх асуудал нь бол нэлээд цаг хугацаа ордог. Хоёрт үйлчлэгээ бид нар энэ аялал жуулчлалынхаа хуультай бас дагалдуулаад бас гадаад харилцаан дээр анхаарч визний үйлчлэгийг хил дээр олгох юм уу? Нэг суул одоо бүс нутгад нь тодорхой бүс нутгууд дээр нэмж одоо Монгол улсын гадаад зэрэг консулуудыг одоо байгуулж виз олохын боломжуудыг нээж өгчөж бид нарын өнөөдрийн зориод байгаа бас энэ жуулчдыг хүлээж авах ийм боломж нээгдэх байхаа гэж бодож байна. Энэ дээр бас тодорхой асуулт одоо Нямбатар сайд байгаа учраас асууя. Тэгээд энэ дээр шууд утгаар нөгөө богино хугацаатай визний асуудлыг зохион. Тэгээд дотоодын мэдээж аялал жуулчлалын одоо энд байна л та. Аялал жуулчлал маань өөрөө одоо дагалтад тэр бооцоо тоглоом казиногийн хуулиуд ороод орж ирвэл бид бүхний хувьд бол боловсон хүчний дутагдал маш их өндөр гарнаа. За энэ хүмүүсээ бид нар ямар зохицуултуудаар Монгол улсад ажиллуулах юм? За цаашлаад тэр хөрөнгө оруулалтын асуудлууд дээр тодорхой асуудлыг ярихгүй өнөөдөр бид бүхэн ингээд гоёын яриад байдаг. Гарах үр дагаврын одоо яг мөн чанаруудаа олж чадахгүйгээр бид нар олон асуудлууд дээр ингээд бүдэр шунаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бүр ингээд зохицоор нь одоо яаж харж байгаа юм бэ гэдгийг бас асууя.